Ирэх дарцсан байгаа тий. За энэ бүхэн хаанаас эхэлснийг харуулах юм. 599 удаагийн дуудлага мэдээ ирж асар том хохирол амснаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Яхоо, за явлаа. Олон жилийн туршид хор хохирол учруулж, за тэр чинээгээр нэлээд өндөрт яригддаг нэг сэдв байдаг. За энэ бол шар усны үерийн асуудал. За энэ жилийн үед бол бүр 2 дугаар сарын сүүлээр л шар усны үерийн аюул нэмэгдлээ гэдэг яриад гарч эхэлсэн. За ийм эртнээс яригдж ийн гэдэг чинь хэдийг хэмжээний аюултай болов гэдгийг л тодорхойлоод өгчөж байгаа хэрэг. За ер нь бол үерийн эрсдлийг хүлцэж үл болох төвшин, за улаан, улбар шар, хүлцэж болох төвшин буюу шар, цайвар, ногоон, хүлээн авах төвшин буюу ногоон гэсэн 3 хэсэгдэл хуваадаг юм байна. За үзэгч та эдгээр өнгийг хараад өөрийнхөө амьдарч байгаа бүсээ за үерийн ямар төвшөнд байна вэ гэдгийг тодорхойлоод мэдчих боломжтой. За нийслэлийн хэмжээнд сүүлийн 10-аад жилд үерийн давтамж огцом өсөлттэй болж байна. За аюул энэ хэрээр өсөж байгаа жишээнүүд энэ графикаас тодорхой харагдана. Жишээ нь 2022 оны байдлаар онцгой байдлын газарт үер дүрцсэн ганцхан тохиолдолд гэхдээ 599 удаагийн дуудлага мэдээ ирж цаг тухай бүрд нь арга хэмжээ авч ажилласан байгаа юм. Тэгэхээр 3 удаа 4 удаа үер болоход хэдэн мянган удаагийн тохиолдлууд бүртгэгдэж дуудлага очих вэ гэдг нь ажиглагдаж байна. Гэхдээ иргэд дор бүрнээ хариуцлагатай байж мэрэгжилтнүүдийн өгсөн зөвлөгөөг дагсансан бол энэ 599 удаагийн дуудлагын тоо буурч хэн нэгэн хохирол амсахгүй үлдэх бүрэн боломж бас байсан шүү гэдгийг ойлгомоор байна. За мэрэгчлэтнүүдийн өгөөд байгаа зөвлөмжийг хэрэгжүүлэхэд ерөөсөө маш амархан байна. За уулын ам, гол усны ойр суурьшиж байгаа айл өрх, ойр орчмын цасаа зөөж холдуулчих, бохирдлоо заавал цэвэрлж, үерийн ус урсаж өнгөрөх сувг шууд ухаж хашлага барих. За хамгийн гол нь үерийн аюултай гуу, жалга, голын хөндөй, нам дор газраас л яаралтай нүгэд явчихтал асуудалгүй гэсэн үг. За цаашдаа үерийн тохиолдлын тоо нэмэгдэнэ. За үерийн эрчим ч гэсэн буурахгүй өснө. За үүнийг бол мэрэгчлэтнүүд энийг бол тодорхой график дээр түшиглээд хэлж байгаа юм. За гэхдээ би өнөөдөр хүний эрүүл мэндэд үерийн аюулаас илүү хор уршиг тарьж байгаа нэг зүйлийг сэрэмжлүүлж ярих гэж бодож байгаа юм. За энэ бол бидний ирээдүйд манай улсад халдвар төвчөнд өртөөгүй эрүүл хүн үлдэхгүй нэ гэдэг аюулын харанга. За энэ бүхэн хаанаас эхлэхийг энд харуулъя. За эхлээд үерийн аюултай бүсэд суурьшсан за нэг 1290 айл өрхийг газар ашиглалтын төрлөөр нь хувааж үзэж байгаа юм. За ингэхэд 269 айл буюу нийт 1290 өрхийн 23% нь ямар ч зөвшөөрлөгүй. 388 айл буюу 1290 өрхийн 30% нь өмчлөх хэрэгтэй. 606 айл буюу 1290 өрхийн 47% нь эзэмших хэрэгтэй гэсэн ийм статистик гарч ирж байна. Ерөөсөө л энэ үерийн эрсдэлтэй бүсэд буусан айл өрх тэдэнд газрын зөвшөөрөл өгсөн этгээдүүдээс бидний болон за бидний үр хүүхдүүдийн маань эрүүл амьдрах үгүүн шууд хамаарж ийн гэж хэлж болохоор байна. Шар усны үер гэдэг эд хөрөнгөөр хохироогоод урсаад өнгөрчдөг зүйл биш. За энэ үерийн бүсэд байгаа айл болгон нэг нөхөн жорлонтой байж таарна. Муу усны нүхнүүдтэй гэж үзвэл багадаа 1290 муу усны нүх, 1290 нүхэн жорлонгийн ялгадас бохирдол хөрсөн чингээд үлднэ л гэсэн үг. За хөрсөн чингсэн бохирдол ууршиж агаарт дэгдээд бид түүгээр нь амьсгална. За бохирдсон хөрс эд юмсыг ариутгаагүйгээс үүдэлтэй халдвар төвчин тархна. За үерийн бүсэд амьдарч байгаа хүмүүс том баг гэлтгүй нийгмийн харилцаанд орно. Надаас чамд, чамаас надад гэдэг шиг агаар туслаар гар барих гэх мэтийн хүрлцэх байдлаар өнөөл халдвар төвчин тархаад байгааг мэргэжлийн хүмүүс л хэлээд байна. Энэ үерийн усаар ирсэн энэ балиар бактериуд, энэ нянгууд чинь хамгийн гол нь ингээд үер яваад өнгөрн дараа нь хөрсөнд хадгалагдаж үлдээд эргээд тоосонцроор дигдээд бидний амьсгалын замаар ороод өвчлүүлдэг. Энэ гидсний халдвар төвчин эргээд энэ хоол боловсруулах замын эрхтнүүдийг маш их гэмтээдэг. Дээрээс нь маш олон хортой хоргүй хавдруудын их үүсвэр шалтгаан нь болдог гэж бодохоор үнэхээр аймар. Эмч хүнийхээ хувьд маска зүгээрээ гараа угаагаарай, бээлийн өмсөөрөө дархлаагаа дэмжээрэй л гэж зөвлөгөө өгөхөөс хэтрэхгүй байгаадаа би нэр үнэхээр харамсаж байна. За эмчийн ярианаас бүх зүйл ойлгомжтой тодорхой болж байгаа юм. За мэдээж дэлхийн дулаарлыг дагаад байгаль цаг уурын өөрчлөлт эрчимтэй явагдаж байгаа. За энэ үед жилбэр шар усны үерийн төвшин нэмэгцээр л байх нь. Тэгэхээр бид одоо цаашдаа яах вэ? За үүнийг л заавал судлаж, бодолцож, шийдлийг нь харах хэрэгтэй болж байна. Үер давтсан даруйд мэдээж онцгой байдлын алба хаагчид
хүний амь нас эд хогчлыг хамгаалахын төлөө байгаа бүхнээ зориулаад зүтгэдэг. Зүтгэсээр ч ирсэн. Гэхдээ мэдсээр байж энэ тойрогтой амьдраад энэ үйл явдлыг давтаад байвал бидний ирээдүй асар том хохирол амснаа гэдгийг ойлгох хэрэгтэй болж байна. Тиймээс хамгийн энгийн шийдэл бол одоо үерийн бүсэд байгаа айл өрхүүд мэрэгжлийн хүмүүсийн зөвлөгөөг дагаад хамгийн түрүүнд нүүх. Дараа нь мэдээж эрсдэлтэй бүсүүдэд газар олгохгүй байхыг нийслэл, харьяа дүүргийн газрын албадууд анхаарч ажиллах. Амьдрах орчноо эрүүл үсээр сольж нүүх үү, эсвэл үлдээд нийтээрээ өвдөж хохирох уу гэдгийг эргэн та сонгоно. Тиймээс хариуцлагатай байж өөрийгөө болон бусдыг хамгаалаарай гэж уриалмаар. Хариуцлага биднийг хамгаална. Онцгой байдлын ерөнхий газар.